За сайн байцгаана уу? EDUS програмын маань одоо 4 дахь хичээл эхэлж байна. За тэгэхээр энэ програм дээр даалгавар гүйцэтгэж байгаа. Бүгдээрээ ямар нэгэн сэдв сонгоод зураг татсан байх гэж бодож байна. Тэгээд энэ даалгавраа санаж байгаа бах тийм тэн дээрээ хийж байгаа байхаа гэж бодож байна. Ямар нэгэн эффектгүй харин утга агуулгатай байх хэвээр. За та нар дүрсээ үзэж явах чинь үндсэн ритм барихаас гадна ингээд гинт одоо ритм дээр харанхуйлаас орж ирэх тий бие биентэйгээ уусах гэдэг ч юм уу те ийм одоо үйлдэлүүд харагдсан баха гэж чинь. Тэгвэл энийг хийх гол агуулгын тухай хичээл юм. За жишээлбэл дүрсээ уусалтай харанхуйлаас напли буюу одоо харанхуйлаас гарч ирэх. Англиар бол mix, орсоор бол мигшэр, монголоор бол хойлох гэсэн утгатаар яригдж байгаа шүү дээ тийм. За тэгэхээр энэ дээр замыг доош нь нээж өгнө. За ингээд нээж болохгүй байвал энэ уртлын хэсэг дээр очиод сумаа татаад өгчнө. За тэгэхээр яах ёстой вэ гэхээр ингээд доош нь татаад өгөхлөөр энд эсвэл ингээд скроллоор нээж болно. Зам маань багтахгүй байна гэсэн үг. Тэгэхээр би энэ 4-р замыг хэрэглэхгүй байгаа учраас энэ 4-р зам 3-р зам хоёрыг устгангууд энэ дээр ингээд багтаж эхэллээ. Дэлгэц маань жижиг байгаа учраас за энэ дээр mix гэдэг дээр идэвхжүүлнэ. Mix гэдэг дээр идэвхжүүлээд энэ дээр идэвхжүүлэнгүүт ийм цэгнүүд цэнхэр зураастаа гарч ирж байгаа. Энэ дээр дарлаа. Маус хоёроо дарлаа. Мүү одоо гэвэл тухайн цэг. За бусад одоо бүх цэг гэдэг ч юм уу энэ цэгүүд нь. За тэгвэл энэ цэгүүдийг яах вэ гэхээр энд би цэг тавьчаад өмнөх утгыг 0 хүртэл татаж өглөө. Буюу доош нь татаж өглөө. Энд дүрс байхгүй шүү дээ. Тэгэхээр play гэхээр харанхуйлаас гарч ирж байна. За тэгвэл хурдан болгоё гэвэл энэ хоёрын хоорондох хэмжээг урт болгоно гэсэн. За энэ би дүрсээ хоош нь ингээд сунгаад татчихъя. За play хийлээ. За тэгвэл бүр өшөө хурдан болгоё гэтэл энийг ингээд татах гэтэл энэ цэг маань тэглэн нэг цэг. Тэгэхээр энэ цэг надад хэрэггүй бол сонгоод маус хоёр дээрээ delete дарж болно. Delete олгол бүх цэг маань устдаад ийм болчихно. За буцаалаа. За харин энэ одоо доор нь хэрвээ би одоо видео хийчих юм бол нэг видео хий. Доод зам дээр нь видео хийх юм бол энэ дүрс маань давхарлаж харагдахаас гадна хоёр талаараа зураг нь дутчихсан учраас ингээд нэвт харагдаж байгаа шүү дээ. Гадна энэ алгуурхан мигширдэж тодрол гарч ирнэ. Гэж гарч ирнэ гэсэн үг. За тэгэхээр хэрвээ би ингээд олон харагдуулъя гэвэл цэглээ ингээд анивчиж харагдаж байна те. Харанхуйл руу орно гэвэл дүрсээ энд дуусгачих ёстой. Гараас юусыг дараад уцчих болно. Эсвэл ингээд за дараагийн дүрс нь пад гэж гарч ирнэ гэвэл шууд энийг мигширдэггүй. Гэтэл дараагийн дүрс нь адилхан мигшрээс гарч ирнэ, харанхуйлаас гарч ирнэ гэвэл дуслаа. За тэгвэл энэ цэгүүд бүгдийг устгахаар шийдвэл маус хоёр дээр цэгэн дээрээ очиод маус хоёроо дараад тэгвэл эсвэл бүгдийг арай бага хэмжээгээр бүгдийг устгая гэвэл заавч бүгдийг устгая. За тэгээд энэ цэг энэ дүрстэй ингээд 50% одоо тодорхойлолтой харагдана гэдэг ч юм уу те. За би нэг устгая. Энийн оронд өөр нэг зураг тавилаа. За ийм хийтэй зураг маань тэгвэл энэ цэг дээр очиод маус хоёроо дарлаа. Move all буюу бүх утгуудын за жишээлбэл 50% хэмжээст харагдана гэвэл одоо бүгдээрээ томруулаад харъя. Гэт нийт харагдж байгаа энэ хэн 50-аар уусцсан байгаа гэсэн. Ингэж харагдана. За тэгвэл алгуур бүр багаар эсвэл бүр одоо нийтэд нь одоо юу гэдэг те өөрчлөлээ гэвэл нь 30-аар гэдэг ч юм ингээд зөвхөн бүх утгуудаа гэх мэтчлээ ингээ өөрчилж болох нэ. За тэгвэл дуу мөн адилхан. Дуун дээр аудио хэсгээр нийлээ. Дуу маань боол болно. Боол дээр дарахаар улаан шугам гарч ирэх ёстой шүү. Улаан шугам хамгийн гол нь хөгжим мөн ингэж дарж татаж мигширдэж болно. Маус хоёр дээрээ дарлаа. Дууныхаа өөрчлөлтийг бүгдийг устгана тийм үү? Цэгүүдээ бус бүгдийг устгана. Цэгийн дээрх
зөвхөн нэг зэгийн утгыг өөрчилнө ч гэдэг юм уу те. Энийг 50 болгоно гэдэг ч юм ингээ өөрчилж. Ингэж бас болно. Тэрнээс гадна дуун дээр нэг зүйл юу гэдэг вэ гэхээр дахиад дараа pen гэхэнгүү цэнхэр болно. Энэ нь юу вэ гэхээр left right одоо ээлжил сонсогдох буюу баруун зүүн чихэнд ээлжил сонсогдоход зориулан ийм одоо хийж болох нэ. За ингээд бид эвлүүлээ дуусчлаа гэж бодвол тухайлбал одоо би та бүхэн зориулсан нэг хичээлээ эвлүүлээ дуусчлаа гэж үзвэл энэ out буюу гараас A9-гээр ийм одоо тэмдэглэгээ авна. Эсвэл энд. Тэгээд энэ хоёрын хоорондохыг л файл болгоё гэдэг ч юм уу те. За тухайлбал би та нарт зориулсан энэ хичээлийн хэсгийг за эхлэл дээр нь A9-гээр гараас төгсгөл дээр нь Ö9. Энэ хоёрын хоорондох л файл болно гэж зааж байгаа. Эсвэл жоохон өөрчлөлийг бол ингэ чирж бас болно. Тэнгүүд тэн дээр хугацаа гарч байгааг хараарай. За тэгээд гараас F11 эсвэл эндээс export print to file эсвэл файлын 3 газараас аль нэс нь хийж болно. Export print to file. Гараас бол F11. За ингэж дараад яах вэ гэхээр одоо энд уртлаас ерөнхий өргөтгөл, наривчлсан өргөтгөл гэсэн зүйлийг өгнө. Энэ болохоор export between in out гэдэг нь болохоор саяын IO-гээр in out авсан. Энэ оролт гаралтын битг авсантай адилхан. За тэгээд би жишээлбэл одоо MP4-ээр гаргая гэвэл H264 за би H264-ээр гаргахаар шийдлээ. Export. За тэгээд одоо хичээл дотроо тест гэдэг юм уу би тест гэж нэрлэе. Ингээд save хийчихнэ. Одоогоор бол та бүхэн энийг одоо автоматар хийгээд төр сурчих. Дараа нь бол бүгдээрээ та бүхэнд бүр дэлгэрэнгүй хэрхэн юунд хэрэгцээтэй гэдгээр нь одоо тайлбарлаж өгөх болно. Тэгвэл энэ прожектын үзүүлэлт анх нээсэн прожектын үзүүлэлтээр энэ файл чинь гарах болно. За тэгээд энэ одоо минут нь бол тухайн хүний компьютерийн хүчин чадлаас шалтгаалаад за энэс гадна энд ямар хэмжээний эффект тавьсан өөрчлөлт хийснээс шалтгаалаад арай одоо янз байна гэсэн үг. За EDUS програмын энэ хугацаа их хурдан байдаг учраас Premiere бол нэлээд удаан байдаг. Хэрвээ 5 минутын бол 5 минутаас дээшэл одоо энэ файл болгоно гэсэн үг. Рендер гэж юм тийм үү? Ийм файл болгоно гэсэн үг. Тэгээд тухайн компьютер хүчин чадал нэмэгдээд нэлээд удаан гэж хэрэглэгддэг одоо рендер буюу экспорт файл болгодог учраас одоо хүмүүс юуны телевизийн байгууллагын хувьд бол тэрийг нэг тийм түгээмэл хэрэглэхгүй хүмүүс нь өөрсдөө дотроо өөрийнхөө сурсан дадсан аль нэгээр хэрэглэдэг юм аа. За би cancelдчихье. За ер нь бол ингээд сая минут дуусна гэсэн үг. За ингээд файл маань энд ороод ирлээ. Тэрнээс гадна би буцаагаад бас эндээс нь дуудаж болно. Эсвэл компьютер руугаараа хаана хийснээс олж болно. За тэгэхээр яах вэ гэхээр энэ файлаа аваад үзэхээр яг энэ хэсгийн файл нь энэ хэсгийн файл. Энд одоо засвар хийх боломжгүй болсон байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Энэ задгаа файл гэдэг маань болохоор энэ эвлүүлэг дээр өрсөн одоо энэ зургийг шин татын энэ бичгийг хэрвээ би бичгэн дээрээ алдаа гаргасан байвал энийг одоо засах боломж энэ ийм файл дээр энэ нэгтгэгдсэн файл дээр бол засах боломж байхгүй. Яах ёстой вөхөр эсвэл ингээд ахаад хар өнгөөр дараад тэгээд дахиад бичнэ гэсэн үг болгоно. Дахиад дарж бичнэ. Тийм учраас бүх файлаа боллоо, сайхан болчлоо, окей боллоо гэсэн үедээ энийг рендер хийгээрэй. За тэгээд ингэж одоо файл болгоно гэдэг нь болохоор ингээд зөөж явах боломжтой, хуулаад аваад явах боломжтой. За тэгээд одоо нэгсэндээ дуусны дараа одоо энэ эвлүүлгийн талбар дээр байгаа шиг биш, задгаа файл биш, нэгтгэсэн файл болж байгаа юм аа. Одоо тухайлбал би түрүүнийхээ рендер хийсэн буюу export print to file экспортлж гаргасан файлыг үзье. Тэгэхээр ингээд одоо эвлүүлгийн програм хичээл видео хичээлүүд дотор гэдэг ч юм ингээд файлууд болоод үүссэн. Одоо ингээд байж ах нэ.
үзэхэд боломжтой дуудаад оруулаад ирэхэд ийм файл болцсон байна гэсэн үг. За дээр нэг зүйлийг нэмж хэлэхэд хэрвээ та бүхэн нэмээд илүү дэлгэрэнгүй хичээлийг англи хэл дээр үзье гэвэл энэ help руугаа програмынхаа help руу ороод энэ дээрээс заавруудыг номыг аваад энэ дээрээ одоо ашиглаж болно. За ингээд даалгавраа гүйцэтгээрээ 10 онооны 1 минутын одоо видео дан зурган видео хийх нэ. За амжилт хүсье баяр та.